Толгор төвийн 2223 жил Их Монгол улс байгуулагдсаны 808, Ардын хувьсгалын 93 жилийн ойн үндэсний их баяр наадамд Увс аймгийн Ховд сумын харьяат улсын харцаг бат суурь төрүүлж арслан цолцолтлээ. Тэрээр 9-ийн даваанд улсын начин Жаргалсайханыг давж дээрх цолонд хүрсэн юм. Мөн тэрээр 8-ын даваанд улсын зан Санжаадамбыг өвдөг шороодуулж харцаг цол. 9-ийн даваанд улсын начин Жаргалсайханыг давснаар заан цолонд хүрсэн юм а. Харин Завхан аймгийн харьяат улсын начин Жаргалсайхан төрийнхөө их баяр наадмын үзүүрт үлдэж гарь цол хүртлээ. Тэрээр 5-ын даваанд өнгөрсөн жилийн наадмын түрүү улсын аварга Эрхэмбаярыг өвдөг шороодуулж мөн 7-гийн даваанд улсын арслан Мөнхбаатарыг давж заан цолын болзол хангасан бол 8-ын даваанд Увс аймгийн харьяат улсын зан Ганбаатарыг давж харцаг цол хүртсэн нь юм а. Үндэсний бөхийн барилдаанд хүчит 512 бөх барилдсанаас начин цолт нь 5, харцаг цолт нь 1, гарь цолт нь 1, арслан цолт нь 1 төрж Монгол ард түмэн сайхан наадлаа.